Хөгширсөөр хамгийн түрүүнд яана хөлөөрөө хөгширнө гэж хэлдэг шүү дээ. Одоо хөл нь одоо яана босон суухад одоо эд ордог юм уу, тийм ба яс эргэждэг юм уу? Эсвэл одоо өвдгийн үеийн ямар тэнэг чадал тэнхээгүй болдог юм уу? Булчин урвах юм уу, ширүүс юм татах юм уу? Эргээд яана өвдөгний үеийн одоо тэнд нялцгай тэнэг шингэн буят байдаг та. Тэр энэ тэр нь одоо багасдаг юм уу? Эсвэл яана өвдгийн үеийн одоо тэр завсрын тэр хөнгөрөөс яана өнөгдөж барагдах юм уу? Эсвэл одоо өнөгдөж ундаг юм уу, тийм ба. Эргээд яана өвдгийн үед тэгэхээр зүгээр хатгуулдаг шиг тэгж өгсдөг ч юм уу, тийм ба. Одоо эсвэл яана өвдгийн үе яана өвдгийн үе одоо ширмийн ясаар яана цариг сэрж хэмжих шиг сэргэж өгсдөг. Одоо иймэрхүү одоо янзын одоо асуудал гардаг. Тиймээс яана өнөөдөр яана Герман улсын 100 гаруй жилийн түүхийг бол яана нэг нэр түүхийг харьцуулж өгье. 长期干扰，让内部的微环境一天天变得紧张。 Өвдгийн үеийн тэр нялцгай тэр шингэн буятыг чинь нөхөж өгдөг. Хэрвээ тэр одоо өвдгийн үеийн нялцгай шингэн буятыг нөхөж өгсөөр яана. Заримдаа бид нэгэд одоо босож суухад одоо өвдгийн үе яана шир шар дугардаг штэ, тийм ба. Тэр чинь одоо яг тэр одоо нялцгай буят нь одоо байхаа болж их юм уу, одоо мөнгөрөөс нь одоо жоохон ийгэд өлөгдөж их юм уу? Тиймэрхүү байдал гарч ирнэ гэсэн үг та. Яг тиймэрхүү үед яана энэ хоёр юм бол одоо их үйлдэл үзүүрнэ. Энэ бол Герман улсын яана жинхэнэ чемпион. Тэгээ 100 гаруй жилийн түүхтэй болж байгаа. Германдаа бас одоо их нэртэй бүтээгдэхүүн гэсэн үг. Энэ бол одоо яг тэр өвдгийн үеийн нялцгай шингэнийг очиж нөхөж өгдөг. Нялцгай шингэнийг очиж нөхөөд өгчихвөл яана чиний өвдгийн үеийн завсрынхii тэр мөнгөрөөс одоо өвдөгдөхийг сэргийлж одоо бохуу хийж өгөх үйлдэлтэй шүү дээ. Мөнгөрөөс нь унчихвал одоо өвдгийн үе одоо яана газраараа яана дахиж чадхаа болчихдог юм уу? Эсвэл яана дахижгүй яана гэдэж чадахаа болчихдог юм уу? Иймэрхүү асуудлууд гардаг та. Зарим улсууд одоо суучвал босож одоо баримтаа босож явж чадахгүй, тийм ба. Эсвэл яана зогсож юу суухдаа бас яана актив сууж чадахгүй тиймэрхүү байдал гардаг та. Тэгээд өрт нь бас одоо унтаж босоод одоо босож явна гэвэл яана хөл нь тахижаад яана ахти яна ахти сайхан одоо алхаж чадахгүй бөөцгөн жалхдаг одоо тиймэрхүү байдал гардаг та. Яг тиймэрхүү улсад яна энэ хоёр зүйлийг авч уугаарай. Энэ хоёр хайрцаг нь 178 төгрөг. Нэг хайрцаг дотор 40 мөр байна. Хоёр хайрцаг нь 80 мөрлөө. Тэгээ шар тэргэнд оруулчихъя. Тэгээ өвдөг өвсдөг улсууд бол одоо энийг авч уугаарай. Дахиад өөр нь яна тэр гаяны өмдий. Миний тэр танилцуулаад байсан гаяны өмдий цуг уугаарай.